Өнөөдрийн шинэ нутан маань л. За, өнөөдрийн бичлэг бол одоо ингээд утсаа танилцуулна. Одоо ингээд миний утсанд одоо яг юу байдаг, тэгээ дотор нь юу ингээд ашигладаг тэр app танилцуулъя. За, тэгээд бичлэг рүү гарцгаая. Одноохын case нь ийм. За, ийм. За, одоо ингээд харин ингээд одоо ингээд утсаа нээштэй, тэгэхээр ингээд нөгөө нэг дэлгэцний зураг гарч ирдэг шүү дээ. Түгжээний хэсгийн тэр зургийг нь одоо энэ тавьчих, энэ шүү заа юу. Дэлгэцэн дээр хараад, за би нэг ингээд юу тавьчих. Дэлгэцэн дээр хараад гэж чаа. Одоо энэ ингээд мууртаа энэ зураг байгаа. Энэ миний ингээд дэлгэцний зураг. За, эхлэе. За, энэ ингээд ийм одоо хар өнгөнүүд нь энэ тооны машин байна, цаг байна. Тэгээд юу камер байна. Тэгээд би энийг юу гэдгийг мэдэхгүй. Мэдэхгүй нэг юм юм байна. За, дараагийнх нь дуу хураагуур. За, эднэр за ичээ тийшээ. За, энд Mobicom байна. Тэгээд энээс нэг кино үздэг байсан. Энэ нөгөө нэг юм датагүй тоглоом байхгүй юу? Тэгээ би нэг за энэ ондоо байна. Ондоогоос нөгөө нэг дата барих гээд. За, улаан дээр ингээд ганц л юу байна. Улаан аймар их байсан. Тэгээ хэрэггүй болохоор устгачихсан. Тэгээд энэ байна. Одоо энэ нөгөө газар Google байна. Тэгээд энэ зураг байна. За, энэ улбар шард нь энэ энийг би мэдэхгүй нэг ийм юм байна. За, тэгээд энэ note байна. Тэгээ энэ дээр нөгөө нэг хэрэгтэй мэдээлэлээ бичдэг. За, энэ цэнхэр өнгө нь энэ нөгөө нэг ингээд юу илээ энэ чинь мөө яг нэр мартчихжээ. Энэ нөгөө нэг юм гэрэлтүүлэг ийм юу байна. Энүүгээр нөгөө нэг бичлэг хийхэд ашигладаг. Энэ нөгөө нэг монгол англи орчуулга. Энэ үзмийн ягаанд нь энэ хоёрыг би юу гэдгийг мэдэхгүй. Эндээс хөгжим сонсдог юм шиг байна. Энэ хараа ийм хөгжим сонсдог юм байна. За, гаръя. За, энд харин миний ямар юу энд миний бас ингээд ашигладаг ийм юу гэдэг вэ ийм тооны машин байдаг۔ Тэгээ энэ байна. Харин энэ он сар байна. Он сар байна. Энийг энэ note юм шүү. Тийм шүү гэнэ. Энэ нөгөө миний одоо бичлэгээ edit лэдэг хэсэг юм байна. За, энэ миний тоглоомнууд, энэ одоо нэг юм багваш нэг юм байгаа. Энийг манай дүү тоглодог. Энийг бас ингээд манай дүү тоглодог. Энийг би тоглодог. Энийг манай дүү тоглодог. Энийг гээд манай бас дүү тоглодог. За, одоо миний энэ бол харин миний нөгөө юу одоо энэ их ашигладаг юмнууд мессенжер байна. Тэгээд энэ нөгөө нэг блокнот байна. Тэгээд миний нэр рекорд гэвэл би нэг аймар их сайн тоглодог. Тэгээд рекордоо эвдэхдээ ерөн сайн ингээд анхааралтай ингээд сууж байгаа тэгээд рекордоо эвддэг. Тийм. Энэ Facebook байна. Тэгээд Instagram байна. Instagram байна. А би нэр та нарт нэг юм хэлэхэд нөгөө нэг манай ангийнх нөгөө нэг ангийн тав хүүхдүүд нэг хэдэн хүүхдүүд ингээд ийм анги дээр хамтдаа нэг юм хийдэг Instagram нэг юу хаяг нээсэн байхгүй юу. Тэгээ би нэг өөр харьцдیں۔ Тэгээ манай ангийн энэ байна. За, тэгээд ингээд энийг нөгөө нэг дөнгөж хэдхэн нэг хэдэн хоногийн өмнө нээсэн юм аа. Тэгээд та нар би энэ юугаа тавьчих, та нар энийг ороод хайгаад байгаарай за. За, энэ YouTube байна. YouTube-ээр бол би нөгөө нэг хүмүүс шинэ бичлэг тавина шүү дээ. Тэгээд тэр энийг яагаад би ашигладаг вэ гэхээр энэ ингээд зураг мургаа солихох, тэгээд код мод хийхэд ашигладаг би нэг. За, тэгээд энэ ингээд болчихлоо. Энэ нөгөө нэг юу ярих юу байна. Тэгээ энэ бас мессенжер байна. Тэгээ энэ нь нөгөө нэг би шинэ нөгөө орж этүүдэн нэг юм өгөхгүй юу нөгөө нэг бүх ингүүд хийдэг байх. Тэгээд би энийг хийдэг байхгүй. За, тэгэл миний юм юу иймэрхүү. За, тэгээд бичлэгээ. За, миний тэгээ утастай танилцсан бол тэгээд дараагийнхаа бичлэгийг уулзъя. Тэгээд яг над шиг, яг чам шиг, яг бид нар шиг суугаад бичлэгээ төгсгөөрэй. За, тэгээд баяртай, дараагийн бичлэгээр уулзъя. Sub аа идэвхжүүлээрэй. Бас цонхоо идэвхжүүлээрэй. Бичлэг.